Үзэгтэй охны 20-ны амраа амгланг айлтгыг, үзэгтэй охны шинэ 7 хоногийн ажил ус өдрөг бүтэмжтэй гэсэн тэтгэлтэй байна. Монгол Улсаа Хөгжүүлэн Яриатай ТВ 5 дэх эзэн, Монгол Улсаа Хөгжүүлэн Ток шоу ээлж дугаараа хэлэхэд бэлэн боллоо. Энэ нараас төд хүрэлцэн ирсэн зачнаа үзэгтэй охин танилцуулъя. За нийслэл Эрдэнэ өөрчлөлтийн урлын төлөөлөгч, за 100 айлын захыг одоо нүүлэх ажлын хэсгийн ахлагч, ган тулгуур төлөөс ирлээ. 20 минут эргээ. 20 минут эргээ. Урлаг хүлээвэд хүрэлцэн ирсэнд баярлалаа. Баярлалаа. Тэгээд ерөнхийдөө тань сайн хэлжлээ. 100 айл захыг нүүлэх ажлын хэсгийн ахлагч гэдэг. Тэгэхээр нийслэл Эрдэнэ өөрчлөлтийн тогтоолоор ийм ажлын хэсэг байгуулагдсан. Тэгэхээр энэ ажлын хэсгийн одоо ажил ямар шатндаа явж байна? Яагаад ажлын хэсэг байгуулагдсан бэ гэдгээс ярих эхэлчих үү. За тий, баярлаа. Телевиз үзэгчдийнхээ энэ орой мэндийг хүргэе. Тэгэхээр нийслэл Эрдэнэ өөрчлөлтийн тэргүүлэгчтэй 2018 оны 1 сарын 24-ний тогтоол гарсан. Энэ 100 айл захыг, барилгын материалын захыг нүүлгэх, нүүлгэн шилжүүлэх, үүн дээр судалгаа хийж ажлын төлөвлөгөө боловсруулж ажиллах гэдэг ажлын хэсэг байгуулагдсан юм аа. За миний би энэ ажлын хэсгийг хахлаад ингээд ажиллаж байгаа. За тэгэхээр энэ хүү хугацаанд яг бид нар үндсэндээ сар гаруй хугацаанд ямар ажил хийчихв. Одоо хэд удаа хуралдуу, ямар шийдвэр дүгнэлтүүдийг гаргав гэдэг ингээд их олон асуудлууд байгаа л да. Тэгэхээр би яг зүгээр юунаас эхлэе гэж бодож байна. Яагаад нүүлэх болчихв? Яагаад ер нь нүүлэх шаардлагатай ингээд? Ер нь сүүлийн 20 жил яриад тийм 20 жил яригдсан асуудал байгаа шүү дээ. Энийг бол нийслэлийн иргэд бол бүгд л мэдж байгаа. Тэгэхээр яагаад нүүлэх шаардлагатай? Яагаад ийм асуудалтай бид нар тулгарчихв гэдэг? Яг энэ 100 айл бол мэдээж олон одоо айл гэр бүл иргэд маань энд оролцож ажиллаж бизнес ажихуйгаа авч явж байгаа. Одоо нэгсэн до орлогоо эндээс мөрдүүлж гэр бүлээ авч явж байгаа ийм нэг тийм зах, барилгын материалын зах. Тэгэхээр энэ зах бол байх ёстой байгуул байх ёстой. А зүгээр хаана ямар хэлбэртэй яаж үйл ажиллагаа явуулах вэ гэдэг чинь бас нэг өөр асуудал байхгүй. Тэгэхээр өнөөдөр бид нар яг 21-р зуунд Улаанбаатар хот өөрөө ямар хот байх хэвээр, ямар өнгө зүстэй байх хэвээр. Улаанбаатар хотод амьдарч байгаа иргэд нийслэлийн иргэд маань ер нь ямар төвчөнд одоо ямар орчинд амьдрах хэвээр. Нөгөө эрүүл аюулгүй орчин хаана бүрлдэж явах хэвээр. Нөгөө янц үрийн ноцтой аюултай одоо гинти аюул учруулж болох зүйлс нь хаана одоо үйл ажиллагаа нь хаана явах хэвээр ингээд ер нь яг энэ аливаа улс орны нийслэл хотын стандарт хэм маяг гэж бол дэлхийд айна дэлхийд дахинд бол байдаг тийм. Тэгэхээр бид монголчууд энээс бас хоцрох ёсгүй. Ерөөсө та хэллээ 20 жил ярьлаа гэж яг бид нар ярьсан. Одоо л цаг нь болсон. Өмнө бид нар хийж чадаагүй. Тэгэхдээ аливаа юм хийх нэг ажлын эхлэл байнга байдаг. Тэгэхээр одоо энийг эхлүүлж бид нар дэс дараатай энэ захын үйл ажиллагааг сайжруулах, шаардлагатай газруудад нь нүүлгэх, нөхцөлийг сайжруулах, мэдээж энд худалдаа үйлчлэгээ явуулж байгаа аж ахуй нэгж иргэд маань энэ дээр дахиад нэг илүү шин боломжийг авах. Тэр шин боломжийг бид бүхэн өөрсдөө бодлогоор бий болгож өгөх ийм л асуудал яригдаж байгаа. Тэгэхээр энэ дээр эрүүл аюулгүй орчин, одоо айд тухтай амьдрах орчин, янз бүрийн онц гинти аюулаас урьдчилан сэргийлэх гэсэн ийм үндсэндээ 3-4 ийм ноцтой зүйл яригдаж байгаа юм л да. Энд нар бол дандаа нэг үндсэн хуулийн дээр заагдсан одоо нөгөө хүний эрх зүйл тийм эрхийн асуудал яригдаад байгаа хгүй нийтлэг эрх ашигын асуудал яригдаад байгаа тийм. Тэгэхээр яг нь ерөнхий сэдэв маа нэг иймэрхүү байгаа тийм. Ер нь бол одоогийн байдлаар 100 айлд бол одоо дээврийн төмөр чулуу тавилга зэргийн 400 гаруй үйлдвэр за 1500 орчим иргэд ажиллаж байна гэсэн тоо гаргасан байсан тийм. Тийм. Яг нь энэ тоог бид нар саяхан өөрсдөө судлаа тоолоод гаргасан тоонууд. А яг үүндээ бол 100 айл дээр үйл ажиллагаа явуулж байгаа иргэд аж ахуй нэгжүүдэд нэгдсэн бүртгэл байдаг. Сүхбаатар дүүрэг хариуцсан. Одоо яг энэ Сүхбаатар дүүргийн 9 10 11 12 дугаар хороо гэж явж байгаа л да. Тэгэхдээ 9 10 10 11 12 дээр төвлөрсөн баг. Тэгээд
Яг энэ дүүрэг хариуцж байгаа дүүрэг хороод маань энэ дээр нэгдсэн бүртгэл хийгээд нөгөө татварынхан жишээ нь эргэн аж ахуйн нэгжүүдээр бүртгэлээ хийгээд явуулж байгаа юм харагдахгүй байгаа юм. А зүгээр бидний сүүлд явж гаргасан тоогоор 403 гаруй жижиг дунд үйлдвэр. А тэгээд 1400 гаруй лангуу аж ахуйн нэгж гад одоо ил задгаа худалдаа эрхэлж байгаа 350 гаруй иргэн байгаа. Ил задгаа гэдэг нь нөгөө гудамж явган зам талбайд гэсэн үг. Тэгээд нийтдээ ингээд яг оо давхарцсан тоогоор тэнд одоо бас одоо эмээнэр эгч нар явж байгаа. Тэд нар маань халуун савтаа цай банш хуушуур нөгөө зөөврийг гар дээрээс тийм гар дээрээс зөөврийн хоолоо худалдаагаа эрхэлдэг. Энэ мэтчлээ ингээд тоолоод ахаар яг оо манай хэвлэл мэдээлэлээр нэг 4000 орчим гэсэн тоо яваад байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол бодиттой тоо. Ингээд давхарцсан тоогоор 4000 орчим хүн тэнд ажиллаж одоо амьдрал ахуйгаа залгаж байна гэж ойлгож болно. Тэгээд яг вэ ажлын хэсгийн хүрээнд бол бас баггүй ажиллаг энэ хугацаанд хийсэн. За ажлын нүүлгэн шилжүүлэх болон нөхцөлийг сайжруулах ажлын төлөвөө бид нэгэд нэг гурван үе шаттайгаар гаргаад дуудахгүй тэргүүлэгчдийн хурлаар танилцуулаа ингээд батлуулаад ажиллах гэж байна. Түрүү хэллээ. Одоо ингээл нэг үрчлэн очиж уулзаж тоо гаргана гэдэг чинь бас л нэг одоо нэг ажлын эхлэл байх шүү дээ. Тэгээ очиж ингээд нэг үрчлэн уулзлаа. За тэгээд ингээд төлөвлөгөөх төрөд гаргаж чинь гурван шаттай хэрэгжүүлнэ энэ нүүлэх ажлыг гэж тооцоолж байна тий. Яг нь нэг үрчлэн уулзах байх зүгээр нэг үрчлэн бид нар тоолгоолсон. Бизнес эрхлэгчдийнхээ төлөөллөлтөд бол уулзаад эхэлсэн баг. Уулзаад эхэлсэн. Энэ бол зайлшгүй бид нар уулзах ёстой. Бид нар өөрсдөө нийслэл маань одоо бид нар нэгсэндээ нийслэлийг төлөөлж байгаа улсууд нээлттэй байх хэрэгтэй. Нийслэл өөрөө энэ дээр явуулах гэж байгаа ажлын төлөвлөгөөг бас нээлттэй авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Хинт ч тийм нууц зүйл байх эсвгүй. Энэ дээр одоо ажлын байранд ажиллаж байгаа худалдаа наймаа эрхэлж байгаа иргэд маань энэ дээр өөрсдөө тодорхой хэмжээний шүүмжтэй санал бодлоо оруулсан ийм л зүйл байх хэрэгтэй. Тэгжөөж бид нар энэ хамтын хүчээр иргэд одоо манай энэ нийгмийн оролцоо, төрийн оролцоо хамт байж зөв бодлого гараад тэр нь өөрөө амьдрал дээр хэрэгждэг ийм л байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар бол бүх ажлаа нээлттэй хийж байгаа. Ажлынхаа төлөвлөгөө тооцоо судалгаануудыг танилцуулаа хийж байгаа. Одоо дахин төлөлт бол авцсан газраас энэ дэд үтсийг сайжруулах, авцсамыг өргөтгөх явган зам талбайг сайжруулах, цогцоолуудыг барьж байгуулах, ногоон байгууллагуудыг хийж гүйцэтгэх гэсэн ийм урьдчилсан төсөв зураг судалгаанууд гараад ирнэ. Энийг бид бол нээлттэй зарлаад энэ ажлууд хийгдэж явна. За тэгэхээр яг уу би дөрөв гурван үе шаттай гэж ярьлаа. Нэгдүгээр үе шат нь одоо энэ 3 дугаар сарын сүүлээс эхлээд хэрэгжээд эхлэн бид нар мэдгдлүүдээ нийслээс. Мэдгдэл мэрэгжлийн ялт эрүүл ахуйн газар за магадгүй онцгой байдал гэдэг одоо нөгөө хэв журмынхан гэдэг энэ усууд манай ажлаас ихд орж байгаа бид нар эндээс нэгдсэн мэдгдэл өгнө. Ямар учиртай мэдгдэл өгөх хэрэг ил задгаа үйл ажиллагаа явуулж байгаа чинь нэгж иргэд маань энэ дээр маш анхааралтай ажиллах хэрэгтэй. Энэ ил задгаа явуулж байгаа худалдаа үйлчлэл бол бүгд хуульбус. Бүгд нийслэлийн норм норматив дүрмийг зөрчицсэн мэрэгжлийн ялттай одоо хууль дүрмүүдийг зөрчицсэн ийм үйл ажиллагаа надаа бид бүгд л 100 альтер очиж авч үдчихсэн. Тэнд урт урт профил төмөр, шил, тойл одоо тэгэл мод, зам дагуу, цемент, шохо. Ингээд бүгд дулаархаар гараад ирдэг. Хөөсөн цэр, гипсэн хавтан, шилэн хүн. Эндэр чи өөрөө бүгд хими. Одоо тийм орто бодис орсон материалууд. Тэгэхээр эндээс янз бүрийн аюул учрах, учрахгүй байх гэсэн баталгаа байхгүй байхгүй. Тэгэхээр эхлээд бид нар нийслэлийн энэ сая 400 гаруй мянган иргэний эрүүл аюулгүй байдлыг хангах үүднээс энэ ил задгаа үйл ажиллагаа явуулж байгаа нөхдүүдээ зогсоо. Үйл ажиллагааг зогсоо. Яг нь үйл ажиллагааг зогсооно гэдэг нь энэ улсууд манд одоо их хвчлийн дотроо лангуутай улсууд байхгүй юу? Тэгээд нөгөө өрсөлдөөнөөсөө болоод зам руугаа гарчдаг. Одоо нэгэсэндээ нөгөө худалдаа авахч руугаа төрүүлж өрөх гэдэг нь шүү дээ. Тэгэхээр зам дээрээ судалдаа зам дагуулж гараад зогсох ёстой гэж тулаахаа. Тэгэхээр бид нар
жорма сахиулах ёстой улсууд шүү дээ. Бид нар бол яг гэж сонгогдож гарсан гэхээр нөгөө л үндсэн нөгөө амьдрах орчинг бүрдүүлэх гэж гарч ирсэн улсууд. Эхний зорилго нь дээ. Тэгэхээр энийхээ үүргийг бид нар бол ухамсарлаад энэ ажлаа зохион байгуулад явуулчихна. За энэ дээр яг бизнес эрхлэгчдийн зарим төлөөллөлтөд уулзаад за ийм байгаа шүү, ингэж явах гэж байгаа шүү гэдэг танилцуулсан бид. Дахиж чуулцсан, дахиж очиж уулзсан, нэгдсэн хуралдаан хийн. Тэгээд эхлээ энийгээ зогсоочно. Ягдгүүл норм, стандарт, хууль, дүрэн бүгд зөрчигдөж байгаа. Энэ бол нэг бизнес эрхлэгч 10 бизнес эрхлэгчээ ирэх ашиг биш. Тэрнгээр өдөрт явж байгаа одоо хэдэн мянган хүний ирэх ашиг асуудал байна. За энийг бол зүгээр ойлгоод ингээм хамтарч бол ажиллана. За ингэсэн дараа нөгөө зам, явган зам дэд үтцээ сайжруулад нэвтрэх чадвар сайжруулж байна. Төгжрлэг байх болгочих жоохоо байхгүй. 100 байлаас 32 л хоошо баран жишээ тойргоор төгжрлэг байх боломж нь хангаад өгч байна. За хоёрдугаар шат нь бол энэ дахин төлөлттэй холбоотойгоор бид нар энэ одоо энэ орчныхын энэ гэр хорооллын дахин төлөлтэйг ерөнхий төлөвлөлийн газартаа хамтраад олсруулна. Ер нь талбайгаас 1 км хүрэхгүй газар өнөөдөр яг үнэндээ гэр хороол яг хэвэрэл байна шүү дээ. Тэгэд гэр хороолтой нөгөө айлууд маань энэ бизнес эрхэлж байгаа нөхдүүдийн контейнер агуулах савууд байна. Хадгалдаг түрүүсээр. Тэгэхээр энэ байдлыг бас зогсооно. Тэр нийслэлийн дүрм, журм байдгаас хойш энийхээ дагуу ажиллана. Гэхдээ би яг хөө дүрм, журм яриад байгаа. Энд бид нар одоо ер нь бизнес эрхлэгчдийн тэр эрх ашиглахлуу шууд халтахгүй. Дандаа хамтарч ажиллана, дандаа шин боломжийг олгож өгч замаар энэ өөрчлөлтүүдийг хийж нүүлгэн шилжүүлнэ гэж ойлгох хэрэгтэй. Нэг ширхэг лангуу бид нар хаахгүй. Нэг ширхэг лангуу хаахгүй. Үйл ажиллагааг тасалдуулахгүй. Аа тэр хууль зөрчиж байгаа гадаа юу бол эхний очир зогсоо. Үнэхээр болохгүй. Тэгэд дэд үтсийн асуудлуудаа шат дараалтаа шийдэж дахин төлөлтөө ингээд төлөлөөд явчих. Гэхдээ дахин төлөлтөөр бид нар энэ бизнес эрхэлж байгаа энд олон жил болцсон амьдарсан барилгын материал олон жил худалдаалцсан усуудтайгаа эхэлж ярилцсан. Ягдгүй л энэ газар чинь одоо 50-60% өмчлөгдсөн газар байдаг байхгүй. А зарим нь эзэмшгээр байгаад одоо гэрээ гэрчлэлийн хугацаа дууссан ийм газар бүх мэдээллүүд нь байгаа. Тэгэхээр энэ бизнес эрхлэгчдийг дэмжих замаар бид нар дахин төлөлтийн дагуу энэ усууд энэ байршилтаа шинээр орон сууц офис барьж байгуулах хөрөнгө оруулах боломж нь олгож өгөх гэдэг. Орон сууц офис шинэ томоохон төвүүдийг барьснаар худалдаагаа тэр дотроо явуулж болно. Худалдаагаа явуулахдаа яг стандартын дагуу нийслэлт худалдааны одоо төвд худалдааны төв ямар байх хэвээр барилгын худалдааны төв ямар стандарт нэ. Бид нар нэг гадны олон улсын бас нэг хөгжил дэвшил рүү одоо дөхөх очих бас нэг л алхам байхгүй. Энэ бол ганц одоо тав итари хөзөний асуудал яриагүй. Тэ нэг нийслэлийн хөгжлийн бас нэг алхмын тухай л яриад байгаа шүү дээ. Тэгээ ингээд барилга барих, орон сууцчлах, дахин төлөвлөх боломжуудыг олох чинь. Тэгэхээр энд байгаа улсууд бол эзэж тийм хаагдмал одоо эрхэн зөрчигдсэн нөгөө бизнесийн боомлс ийм юм ерөөсөө байхгүй. Шин боломж олох замаар энэ өөрчлөлт хийнэ гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө яг төлөвлөгөөнд энэ юмуд орцсон явж байгаа. Дандаа эхэлж энэ улсуудад боломж нь олгож өргөжих одоо бизнесээ тэлэх тийм өшөө илүү одоо борлуулалт нэмэгдэх боломжууд нь гаргаж өгч ажиллах. Тэгээ энэ дотор яг бид нар нөгөө бас судалсан байгаа л даа. Хотын хойд цэг, хотын баруун талын цэг. Энэ хоёр чинь өөрөө бас маш их олон худалдаа авахчд эндээс 100 айл руу ирж гол худалдаа авалтаа хийгээд байгаа байхгүй. Хойд цэг гэдэг нь лаагар. Одоо бэлгээс хойшоо тэр олон амууд руу том барилгачтай ажиллаж явж байгаа. Хувийн орон сууц нь лаагарын байшин. Амбарын анчлагад зөндөө үүдэг. 100 айл руу 100 явдаг гэдэг. Тийм. Ерөөсөө байнгын алх хатаас гэл ерөөсөө бүгд нааш ирдэг. Тэгэхээр энэ төв рүүгээ ирж байгаа хөдөлгөөнийг саармжуулаад нэгт нэвтрэх чадварыг сайжруулад хоёрт энд байгаа улсуудад дахиад нэг боломж олгоод одоо нөө өөрсдөө нөгөө дэлгүүр болон лангууныхаа салбарыг хотын хоёр аслагдсан зах руу дүүргэлүү
үйл ажиллагаа тэлэх боломж нь бас олгож байгаа. Тэгэхдээ энд байгаа үйл ажиллагаа лангууг нь хаахгүй шүү. Нэмээ та энд лангуу хий гэж байгаа. Тэгэхээр цаанаас ирж байгаа хүн 100 айл руу яахгүй одоо эндээ лангуу нэгдэд материал нь очихоор эндээс авч болж байгаа хгүй. Тэгээд төлөвлөлт өөрөө аянд автомат юу яана саармагч наа. Бидний хийх ажил нь бодлоор дэмжих. Энэ нөхцөлүүдийг хангаж өгөх. Энэ улсуудын одоо бас нөгөө эрхийнхэн дагуу энд нь боломж нь олгож байгаа. Дээрээс нь хөнгөлтүүд, төрөл бүрийн хөнгөлтүүд байж байна. Одоо энд бас нэг томоохон түрээслэгч байвал эхний 1-2 жил хөнгөлтөд түрээслүүлэх арга нь юу вэ? Тэхинд бол бид нэр ерөнхий түрээслүүлэгчийн татвараар дэмжихтэй 2-3 жилд нь татварын төдийн хөнгөлт үзүүлэх гэдэргээд хамтраад ажиллах юм зохицуулах аргачлалууд бол маш их байна. Тэгэхээр энэ бүх аргачлалуудаа ашиглаад энэ ажлыг эхлүүлээд ингээд хийнэ гэж байгаа. Зүгээр иргэдийн дунд тэгвэл бас арай л өөр ойлголт багш байгаа. Зүгээр нөгөө 100 айл захыг нүүлгэн шилжүүлэх ажил хийх гэж юм нүүлгэн гэдээ яриад ирэхээр л бурхтоос гаргана. Бүгдийг нь ингээд одоо аваачаад л хаашаа ч үтэй ингээд гаргана. Ялангуяа бүр налах руу ч гэлөө тийшээ аваачна. Бүгдийг нь зөөч чинь төмөр нөгөө төр төмөр нөрөө үзүүлэх нэ. Мянган жих автомашины зогсоолыг сая хаашаа яа зөөлөө. Нэг өдөр л ачаа явсан шиг л одоо мэддэгдлэг бол бидний нүүхнэ гэсэн ойлголт иргэдийн дунд байгаад байгаа. Яг нь мянган машины гэдэг одоо манай хотын захиргаанаас ингээд зохион байгуулад яваад амжилттай нүүлгэсэн. Энэ өөрөө яг нь зөвхөн төмөр замтай холбоотой хууль зөрчсөн зөндөө асуудал байсан юм билээ тийм. Тэгэхээр энэ бол цэгцэндээ орсон. Хотоос нийслэлийн иргэдийн хурлаас одоо засаг даргын тамгын газраас ингээд авто худалдааны цогц салбарыг бол дэмжиж энд авто худалдааны нийслэлд үйл ажиллагаа авч томоохон худалдааны төвд нэгтгэхэд тэндэн дэд үтсийн нөгөө ачил болголттой ангийг бий болгоод нэгдсэн төв төрийн үйлчлэгийг нэг дараас үзүүлдэг юм төв болгоё л гэсэн байна. Тэгэхээр энэ бол гайгүй хэрэгжээ дамжилтаа явж байгаа. Цаашдаа ч явна. Яг дандаа хөрөнгө мөнгөний л асуудал байдаг. Энэ шат таралтаа шийдэхдээ явж байгаа. Тэгэхээр энэ нь бол цаг нь бас болцсон. Нэгдэл орох хэрэгтэй. Юун дээр нэр нь 100 айлынх нь нэр нь болохоор яг нь нүүлгэх гээд орчхор ч нэг л одоо тийм бүр байхгүй бол ачаач юм аа яг нь тэнд нэг байшин барилга бариад арчаа ачаа юм яа бодоод байгаа юм. Тийм л ажил ерөнхийдөө хүмүүс аваалах. Тийм. Яг нь нүүх нь нүүн. Тэгтээ шат дараалтай. Тэнд нөхцөл нь сайжраад бидний түрүүн ярьсан нөхцөл нь сайжраад барилга байшингаа бариад тэнд худалдааны төв явуулахч боломж байгаа. Тийм. Тэгэхээр энэ бол нөгөө төр нөгөө хувийн хвшлийнхаа хамтарч ажиллах нөгөө нийслэлээс бодлого гаргаж байгаа улсууд маань энэ улсуудынхаа төлөө шийдвэр бодлого боловсруулж гаргадаг ийм жишээ болно. Энэ дээр бизнес эрхлэгчд аж ахуй нэгжд иргэд маань бол энэ зөвлөх хэрэггүй. Бид нар уулзалт бид нар хамт төлөвлөгөө боловсруулна тийм гаргалгаагаа хамт гаргана. Тэгэхээр ерөөсөө тэр нэг хүний бизнес руу халтдах бол зүйл байхгүй байна. Тэгээ хамгийн гол нь олон жил яригдсан ажил ингээл юун дээр зогсдог ингээ харахад хамгийн гол нь хөрөнгө мөнгө байдаг шүү дээ тийм асуудал их тийм. Яг хөө одоо ингээд тэр эхний ажилд дэд үтсэн ажил зам харгуй ажил тогтцолтой ажлууд гэдэг энийг бид нар урьдчилан төсөв зургийг нь гаргаад ингээд төсвийн дотоглоор өргөн бариад явна. Яг хөө тэгээд энийг бас манай хурлынхан ойлгоод ингээд дэмжиж явах бах энэ тодглоор орох асуудал бол байгаа. Яг тэгвэл энэ нийгмийн тулгунтсан асуудлын нэг яхаргүй мөн ба. Тэгээд тэр нэг агуулах савыг нүүлгэх тэр 400 гаруй үйлдвэрийг бид нар шаардлага тавьж хаах ажлууд бол явна. Ер нь бол хотын 1-р ус одоо талбайгаас 1 км хүрэхгүй газар яг үүнд чулуу зүсэл өнгөлөл нөгөө тэндээс тоосон шорон боджигнаал. Ингээл нөгөө агаар орчин хөрсний бохирдол бол маш их байгаа хөөхгүй. Тэгэхээр хөрсний бохирдол бол энд сүүлийн 20 гаруй жил бол өөрө дээд зэрэгтээ хүрсэн байна. Нөгөө төмөрлөг, нөгөө хард туглаг гэдэг чинь өөрө бүр тэр орчинд сурж байгаа одоо 10 жилийн сурагчтай цусанд сая 2015-16 онд судалгаа хийгээ үзсэн чинь жирийн хүүхдийн норм хэмжээнээс 2 дахин илүү цусантдах тэр ард тулгын хэмжээ нь ингэж өндөр гарсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тэргээр явж байгаа учраас энэ орчин чинь өөрөө за нөө дүлийн
хүүхдүүдийн сургууль байна, хараагүй хүүхдийн сургууль байна. За, гринтологийн төв байна. Эрүүл мэндийн нэгдлээ. Эрүүл байна. Тэ, Сүхбаатар дүүргийн эрүүл мэндийн нэгдэл байна. За, ингээд сөөхийн юуны өрхийн эмнэлгүүд байна. Тэгээ гол дээр замаар чинь дамж нөгөө нэг иргэний бүтээл мэдээллийн төв хүрдэг. Тэгээ арьсны өвчин судлалын төв гэдэг юм ингээд тэгээ. Тийм, ингээд арьсны өвчин судлалын төв, иргэний бүртгэл мэдээлэл ингээд тийм маш их тийм өндөр ач холбогдолтой. Өнөөдөр яг энэ нийгэмд төр тутмын үйлчлэгээгээ үзүүлж олныг хамарсан тийм төрийн үйлчлэгээг үзүүл байгууллагууд аахгүй. Тэрний хажууд чинь та ингээд чулуудсаа дөнгөлөө төргүүлээд цэм чохоогоо тэнд гаргаж өрөө тэр чинь дандаа агартал хургаж гарч байгаа хорт хиймийн бодисууд гэдгийг бол яг бүгд ойлгож байгаа. Манай барилга үйлдвэрлэл барилгын одоо энэ модалтаа хэрэглэж байгаа улсууд төртлө өөрсдөө ойлгодог байхгүй. Ганцхан юу хүсдэггүй гэхээр зөв гаргалгаа зөв бодлохоор дэмжиж өгөөч. Бидний одоо өнөөдөр хийж байгаа ажлын байрыг битээ хааж боогооч. Зүгээр өөр боломжуудаа хэдүүлээ зохистой хамтдаа шийдэе гэсэн ийм л асуудлууд байхгүй. Тэгэхээр энэ бид нар шийдэх бүрэн боломж нь байгаа. Өнөөдөр энэ ажил явна гэдэгт бол маш их итгэлтэй байна. Мэдээж тэмцэл байгаа хүн болгоны санаа бодол бол адилгүй байдаг. Манайх ч бас зарим нэгэнгүй наа чи явахгүй шүү гэсэн юм л ярьж идэв. А тэрэнд бол автахгүй энэ ажлыг бол явуулна. Тэр иргэдийн донд асуулга асуухаар ерөнхийдөө бол одоо энэ үгдгийн цэгцлэх нь нүүлэх нь зүтээл гэсэн хариултыг тийм зүйтэй шүү дээ наа чи. Нийтлэг ирэх ашигчин ихэнх тавигдсан шүү дээ тийм. Зүгээр нүүлэхээс илүүтэй цэгцлэх гэвэл бас арай айлгуул хүмүүс бас айлах юм тийм. Гэхдээ одоо цэгт яг баслаа цэгцлэх гэдэг үг чинь бас л эвгүй үг л дээ. Би ч одоо анх нүүлгэх гээд ажлын хэсэг юугаа саналаа оруулсан. Тэгээ за ер нь нүүлгэх гэдэг нь ч буруу байж та. Одоо арай л өөр юм байх байж байна. Одоо тэг яах вэ яах вэ? Яг нүүр тулаад одоо яриад явахаар тийм худалдааныхаа төв дээр очиад цуглуулад ингээ ганц нэг төлөөлөлттэй бид нар уулцсан. Тэгээ та нар ингээд 2-3 хуваагаад тэнд байгаа 1400 лангуу бизнес эрхлэгчтэй цуглуулад 2-3 хуваагаад уулзъя. Нэг томоохон дэлгүүртээ цуглуулчих бид нар сайхан микрофон юугаа авчаад ингээд нүүр тулаад уулзъя гэсэн. Тэрэнд бол уулзах нь зөв. Хийж байгаа ажлаа танилцуулж одоо сурталчлах нь бидний үүрэг, зөвөр ойлгуулах нь бидний үүрэг. Хин нэгний эрхийг зөрчихгүй байх нь бидний үүрэг. А гэхдээ би дахин дахин хэлээд байгаа хөөхгүй энэ үйлдвэрийг бол хаан шүү. Үйлдвэрүүдийг хаана? Ягаад гэвэл үйлдвэр энэ нэгдүгээр өсөд бол барилгын үйлдвэр л явах хэсэг байхгүй. Энэ зөвхөн худалдаан байж болж байна. Тийм удаан. Мэржлийн хэлтийн хувь нь байна. Нийслэлийн дүрэм байна. Эрүүл ахын дүрэм журмууд нь энэ бүгд зөрчигдсэн юм аа. Тэрэн дээрээс та уучлаарай. Энэ дээр хэдүүл хамтарч ажиллана. Гэхдээ нүүлгэхдээ бид нар та бүхэндээ нэгдсэн одоо налах руу нэгдсэн үйлдвэрлийн төв район баригдчихж байгаа. Барилгын материалын үйлдвэрийн парк баригдчихж байгаа. Энийг байршил нь хараханда яг сонгогдсон. Тэгэхдээ арай тийм оновчтой байршил биш үлээ. Энэ дээр бид нар ажил хийсгээс дүгнэл дараа. Энийг арай жоохон өөр байршил өгөө. Жоохон найшлуул зам руу яа. Дэд үц дээр ойрхон бай гэж байгаа. Нэгэнт л барилгын одоо энэ барилгын материалын нэг ширхэг хадаас хүртэл урдаас налахаар дамжиж орж ирж байгаа. Хойр налахаар дамжиж орж ирж байгаа болохоор эн чинь өөрөө энэ байрал нь налахлахгүй юу? Үйлдвэрүүд тийм. Дээрээс нь налах ажлын байрт би бол налах руу энэ жилд дөрөв урсгалтай зам гүрээ тавьчихна тийм. Ингээд эн чинь өөрөө ач холбогдолтой энд үйлдвэрлэл эрхэлж байгаа улсууд төртөл бид нар янз бүрийн татварын хөнгөлтүүдийн тийм. Үл хөдлөх хэрэг байрал үл хөдлөх татварын хөнгөлтүүд хов хүний орлогын албан татварын хөнгөлтүүд гэдэг ингээд боломжуудын бүгдийг нь олгож байна. Тийм олгож байна. Та 2020 он гэхэд ер нь одоо яг тэр 100 айл зах орчимд дахин төлөвлөлт хийгдээд орон сууцны ч юм уу одоо тэр том хөдөлгөөний төвүүдийн барилгын ажил эхэлчихнэ гэж тийм дүр зураг харж байгаа гэж байна. Тийм яг дунд хугацаа гэх урт хугацаа гэхээр биднээс 20 онд бол ер нь дахин төлөвлөлтөө батлуулчаад тэр ил задгаа худалдаа наймаага зогсоочаад тогтчлтын ажил дэд үтсүүдэд ажиллаа хийгээд орон сууцны барилгын ажлуудаа дахин төлөлтийн дагуу эхлүүлсэн байл гэж төлөлөл явчих тийм. Тэгэхээр болох ах уу? За баярлалаа. Ерөнхийдөө бидний ярилцах цаг манд дуусах тухай хандж байна. Тэгээд яг өнөөдөр энэ бас нийслэлүүдийн хамгийн бас тулгымдсан тэгээд бас тодорхой мэдээлэл шаардагдсан гэсэн асуудлаар өрөнд нөрж бас үзвэж тодорхой мэдээлэл өглөө. Тэгээд ярилцлагынхаа төгсгөлд өөрөө бас нийслэлийн Баянзүрх дүүргээ сонгогдсон нийслэлийн парламентын төлөөлөгч. Тэгэхээр бас
тарихтай юу хийж байгаа бол тий бас тарих хэрэг сонгогчтойгоо уулзах байгаа. Тэр тухай товч мэдээлэл өгөх гэж байна. За баярлалаа. За энэ дашрамд одоо тойргийнхоо иргэдэд сонгогчтой энэ өдрийн мэндийг хүргэе. Төлөөлөгч нь ямар ч бас ажиллаа хийгээд ингээд нийслэлийнхаа бас нэг бодлого төлөлтэй ажил өөрийнхөө болон та бүхний гол санаа бодлыг ингээд оруулаад хамгаалаад нөгөө эрүүл аюулгүй ая тухтай орчныг бүрдүүлэхин төлөө ингээд өдөр тутам ажиллаа хийгээд явж байгаа. За тойргийн хувьд бол сонгуулийн үед бид нар бол амлаж исэн. Манайх чи хурлын 5 дугаар тойрог, нийслэлийн хурлын 9 дугаар тойрог гэж явдаа. Тэгэхээр энэ жил 18, 19, 20 онд бид нар ямар томоохон ажлууд хийх вэ гэдгээ би тавчхан та бүхэндээ хэлчихе. Сонгуулийн үеэр зүүн дөрөн замыг барьж байгуулна гэсэн энэ ажил маань одоо амжилт дээр хэрэгжээд энэ жил зүүн дөрөн замын гүүрэн гарцсан ажил эхэлж байна. Энэ бол маш том ач холбогдолтой. Тэр манай одоо сонгогчтой иргэдийн одоо тэр бүглэрх нөгөө нэвтрэх чадрыг сайжруулах дэд үтсээ томоохон хөрөнгө оруулалт хийгдэж явж байгаа. За 111 дэх сургуулийг дэшин нэг давхар өргөтгөж барих ийм ажил улсын төсвөөр хийхдээр болоод явж байгаа. За 21 дэх сургууль бол хуучны сургууль 2008 онд буулгах шийдвэр гарсан байсан. Хөрөнгө мөнгө шийдэгдэх байсан. Одоо шийдээд ингээд бүрэн болгоод 1500 хүүхдээ сургууль судалтаа сургууль шинээр барихаар ингээд ажиллана. Энэ хавраас эхлээд явна. Бас улсын төсвөр. За дараагийн томоохон ажил гэхээр 59 дэх цэцэрлэгийн ачааллыг нэмэгдүүлж хүүхдийн тоог нэмэгдүүлэх зорилгоор буулгаж шинээр цэцэрлэг орох. Энэ бол засар хөвгч бас өнгө орхой олцсон дотор гадаргүй маш хүнд болсон цэцэрлэг байсан тийм 59 дэх цэцэрлэг байгаа. За саяхан бас улсын төсвөр 25 дугаар хороонд 100 хүүхдийн цэцэрлэг худалдаа авалт хийгдсэн. Одоо ингээ яг хаа улсынх болоод ингээд өшөө ачааллаа нэмээ ажиллах боломжтой. 25 дээр бас нэг шинэ цэцэрлэг төсөвлөгдсөн ингээд нийслэлийн төсвөр хийхдээр явж байгаа. Ер нь бол яг энэ хөрөнгө оруулалттай ажлууд 18, 19 дугаар онд бол маш их хийгдэж байгаа. Нийгмийн бид нэр нөгөө нийгмийн өмнө хүлээсэн үүргийнхаа дагуу сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх айл өрийн хүүхэд одоо нөгөө сургууль цэцэрлэгт хамрагдах үүргийн энэ 20 он гэхэд бүрэн биелүүлнэ. За дээрэс нь орон нутгийн сангийн мөнгөөр 3 хороонд энэ жилд ижүрэн тоглоомын талбай ногоон байгууламж ингээд тогтчуулаад явна. Явган зам харгу сайжруулах нэг бордюр юу тавих ус дүүрдэг уул зурмалзруудаа ингээд 18 19 онд бүгдийг засаад ингээд залруулаад аваад явах боломж бол нэгтсэн байгаа. Тэгэхээр бид нар бол тарихтаа маш их ажиллаа хийгээд ингээд төр төтмөй ажиллагаа хөгжлөлтөд явж байгаа. Байгуулт өрсөн гонжилуд байх нэ, тийм. Тийм, ер нь бүтээн байгуултууд нэлээ хэгдэн хамгийн гол нь цэцэрлэг сургуулийн өртөмчтэй байдал. Одоо дараагийн асуудал бид нар ажлын байрыг нэмэгдүүлэх нөгөө гэр бүл ам бүлбүрт нэг ажлын байр гаргаж өгөх юм зорилгоо бас биелүүлэх гэдээ явж байгаа. Тэгэхээр эдийн засаг өөрөө ингээд сэргээд өсөөд нөгөө валютын нөөц долларын нөөцтэй бий болоод ирэхээр бидний нөө валютын ханш төгрөг маань докторжоод ирэхээр өөр компани нөө үйл ажиллагаа бас цааш нь үргэлжүүлээд буцаад нөгөө хаалга ирсэн компаниуд маань эргээд үйл ажиллагаа явуулж эхлэх ажлын байрууд бий болоод эхэлнэ. Энийг бид нар ингээд шат дараалтаа бас нэслэлтэрч гисэн ер нь бол хийгээд явж байгаа тийм. За баярлалаа. Тэгээд цаг цаг уурхан бас дүүд маань хүрэлцээ ирж үзүм мэдээл өгсөн баярлалаа. Баярлалаа. Цаашдаа ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монгол Улсын хөгжлийн ток шоу ээлжид дугаараа өндөрлөж байна. Өнөөдрийн зочин нийслэлийн эрдэмтэд урлын төлөөлөгч 100 айл захыг нүүлгэх ажлын эсгийн ахлагч Гантуулга байлаа. Дараагийн дугаар уулзлаа. Баярлалаа.